Намайг 9 настай байхад эцэг маань мэрэгдүүдээс бэр болгохоор намайг авч мөрдсөн билээ. Урд нь аав миний ээжийг мэрэгдүүдээс булааж авсан болохоор энэ удаа тэдэнтэй бас журмаар нь сүм тавихаар ам өгсөн байлаа. Аавтайгаа цуг явахад сайхан байсан. Дайсатан энэ сурч байна. Гэрээр нь ороод шинэ махнаа шүлүүмаар байна. Амар мэд байна уу? Амар, амар. Тэсэн. Яне хуу юу? Тийм. Тэр мор гэрж байна. Чавакин гэдэг. Тэмүүж юм. Өхтэй би түрүүж асуух хэрэгтэй байсан юм шүү. Чи хэдтэй вэ? 9 настай. Би чамаас их чинь байна штэ. Болон дөө юу? Бүтэн нэг жилээр их чинь. Чи энд яг гэж ирсэн. Танаахаа дайраад гарыг гэсэн юм. Мэддээс охин гохоор явж байна. Ер нь бол манайхаас охин гойдаг юм да. Баяртай тэмэш нэ. Бэт! Чамаахин гэдгээ. Хүртээ. Тэмүүжээ, би чиний үнэн чанарыг намайг гуйж аваач. Сайр байна. Ой, тамда. Асаа, хайлаа нэг барилт. Энэ тавцаа. Чи намайг дийлэг байна ба. Оо, оо, оо. Ашаа, барилт. Хайлаа нэг барилт. Харгуутай. Моо тарэ борэнтэн. Сохны шинжилдэ. Юунд? Энэ аймаг дорой борой харагдхгүй байна уу?
юу сайн юм? Энд тэдний хоц эндээс охин гудгийг би дууллаа. Би мэрдэттэй. Байлч тагтсан байлаа. Жаавал найрамдах хэрэгтэй байна. Би энд шинжмэл байна. Чи шинжичгээ сонгоул. Тэднийг дург үйлчүүлж мэднэ дээ. Дараа аймгийн гомд бол гомдчилэг. Хомин басансан. Бэр болгох ч ана. Амаргүй уучраа. Нэг наснаас нь жуул жаргал. Ахнай царай. Нуурын ус шиг тунараад байх ёстой. Шөнө тийм нүри долоохот хөл торхгүй байга. Нүд нь бол нарийнхан байх ёстой. Учир нь муу зүгийн сүнс бол тус хайл нь том нүдэнд ордог болохоор харагдхгүй юм ийм харагдуулах болохма. Хамаг чухлан бол гоё шүү. Энийг мэдээрэй. Гоёндаа итээ өмөхтэй бол сая. Өрхтэй дан баяр жаргал олгож чадна. Мэдүү. Чамаг сонгож явлаа. Би зөвшөөрч байна. Аа, би сонгочлоо. Дахиндан би болгон дахан үгье. Таны хүчин зөв сонгосон шүү. Тантын ур болоч гэн манай эмгэн өнгөрлөдөө эсгий баатар минь ээ. Аа, хүүхэд ер нь өөрөө бэр сонгож та. Үгүй бол дагуулж ирээд яхи. Тийм биз дээ. Эрхэм дайсч юм ээ. Тийм ээ, тийм. Та хүүгээрээ нэгэ бэр сонголдог нь том мөргөн байхгүй юу? 5 жилийн дараа хүүхдөө хормлуулчихгүй. Энэ бол цагаан шууны яс. Үүний гарандаа өгөх юм бол юу сасан 9 хүртэл биелнэ. Чи надтай сайн хатгалаарай. Аавын ка үгэнд орохгүй. Битий тэг гэвэл улам өшөрдөг хажуу хөхөж шүү. Би тэрийг хараад миний их нэрийг би шууд л таньсан. Ярч тогсон байтлаа. Бүр сонгоор ирсэнгүү гэж мэргэжүүд жимлэх байл. Монголчууд хэжээд мэргэжүүдээс бүр балаа. Ингээд бид гэрийн зүгт л эхэндээ цэг мэнд дуугаар гарч байснаа. Чи зөв юм хийжээ. Тэр хүн ихнэрээ өөрөө сонгох ёстой гэж хэлээ. Энэ өдрөөс эхлэн миний амьдрал тис өөр тийш ирнэ гэдгийг би мэдсэнгүй. Тэг яач гэдэг. Амралтын газар ачхна гэж үү? Тийш очие.
Манай бэлгээ тогтоо мө. За, баярлаа. Наша. Баярла. Ясгүй. Бууж болохгүй. Чорхай дансуу. Тэднээс харж ондоо байх шиг байна. Манусын тэдний арга гарч ямар байна вэ? Гэтэл би бол нэг аймгийн ахлагт ухраас. Жан дормыг тэрслэвэл ертөнцийн очороо тонгорж мэднэ. Насан бохо урач бити давас чи юу мэдхи Лолигич. Орджин. Алимлих. Ота гарахгүй. Гарэдо. Бэр бэр. Монгол хүүхдээ алдахгүй. Чиний садан төрөлч.
Жаах. Яс жаншили жирчиж болохгүй гэр болгоё. Чихэн осгож байгаа талд бач. Ой. Гүнэ чанар хүмүү амтлаад. Өвлөхд би байснаа санагдах газаргүй боллоо. Би мөн хөх тэнгэрээс аврал хүсгээр их бурхан халдун улаа зорьсон юм. Уулуу явсан зам хол байхад уулзах дайсан ойрхон байлаа. Чамох. Эрке үгүн байна. Би өсгөө үгүй тэмүүч. Чи Монгол хүн үү? Эмээ би Монгол хүн. Чи намайг авлаа. Чи миний ах болооч. Тачор, гар боох юм өдөр. Одоо үйл ахтуу болцоолоо. Тийм ээ, бид нэр ахтуу нар болсон. Зааж юм уу хаа. Эхтэй эхлээд, харгуудаас заавал өшөөг аммаа. Чи мөргүй юм чинь яаж өшөөг авах юм? Аюу хүн чангатай шүү. Тэгээ яагаа, тэрний хөлөө чи юу хийн? Энэ хүн хөл чангатай бол эр хүү мий жаглахыг эдэлдэг юм гэж аа маань хэлсэн шүү. Монгол хүн эхнэрээсээ илүү морь олмддог.
баярлаа. Хаан бот төлөө. дуудаач чи унахой чамай хиний хүү гэдэг бүгдэр мартсан шүү. Тэгвэл чи намайг яагаад талах гээд байгаа юм? Амар тайван унтах гэж. Тэгвэл би чамайг алантаа. Би чи алантаа. Шус. Хинч мэдгүй. Чи надад сүт тавьсан охин дараач. Намайг энэ ч өгөхгүй хөлөөж байгаа гэж хэлээрээ. Би нэссэнгүй. Сайн идүү. Чатла идүү. Намайг эртэр энэ ирсэн байх хэрэгтэй. Шүтэн мөнхөөх тэнгэр минь намайгаа түшиж хайл. Альчил би хүчин мөнгөстөж явна.
дээ завчир. Үч явь. Яа гэх чи. Яа хасан чи. Миний гараасаа дийхгүй шүү. Би чамай хүлээж байсан юм аа. Би их ухсаанай хаан болно. Би чиний тэр эсгүй ичгээс чинь мэрэгэн мөртөө ажтай хүн шүү дээ. Чи ямар хайн. Хом хот юрс тэмээ болчдгоо. Би чамайг алан. Чамайг томолж шинэлгэж алан. Тэр модон илжгийг чи харж байна уу чи? Би чамайг хатаж алан. Чи алан хоног жавж өхөн. Би хэлснээр хийн. Бүтнэ чи. Час чи. Чамай ана. Не юмта. Чамай хаку шуку. Зогрон гэнаш. Би тэмүүжин гэдэг. Би буурч гэдэг. Юунд намайг дусаж бай. Аа, би таныг сонсч өнгөрсөн. Иймээс таны туслах ёстой. Миний мари унаад ёо. Чамай матгүй, буурча. Өсрөх тайсны өмнөөс нүүр тулж өөрийн гэсэн болгоноо уцааж авахд дилэн байлаа. Гэхдээ хамгийн түрүүнд сүт хөвгөн бүртээгээ олж авах хүсэлтэй байлаа.
бас чамай буруу хүчсэн гэж бодож байсан. Би ямид ирсэн. Миний юу гэж ирэв? Та мэдэж байна. Эмэ, авч намснаа би мартаагүй. Гэтэл бүрд чамай дагаад явах гэсхий өөрөө мутга байж аа. Би чамайг хэтэрүүлж хасч аваад байна. Хүмүүнээ. Танд хуй ч зат алё энэ хөө Аха. Та гэрээ хэзээ барих юм бэ? Маргааш. Хичээ, гараач та. Ахны гараа төрчлээ. Гэхдээ ганцаараа биш. Бас нэг гой сайхан бэрхэн тахлаа төрчлээ та. Санжина энэ хүн анхны нэрээ матгүй гэдэг нь үнэн байж таа. Чи өглөө ирсэн. Морносо буугаад ир. Сирас. Мони тоо санжина. Энэ хүн анхны нэр ингээ. Хаа буугаад ир. Hey!
За бушуу. Тэдэг үрэ. Чэмүүжин. Би чамаг утаа хүлээсэн. Миний сэ дандаа зүйл гэж хүслээ шийндэг байсан. Тэгтэл чи ирсэн. Ата би чамтай данда зүг баймаар. Тэгэнэ. Мэргэц. Сарач. Энэ бол мөргөдийн чилт. Төмөжиний эцэг миний ихнэрийн бол яасан. Одоо миний өөл болж байгаа. Төлж яв. Өнөөдөр чи миний болсон. Яв. Аваад яв. Ханами. Ха. Я кэмэ байгач. Байру байнами. Ханами, тана бэрдэг бэри. Ha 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 ha
түн хөнөрч бурасын сонсоод бриг гүмтэр тэтэр ингэж ошоо болчих. Боёран нэрийн жобд явах юм. Заа заа. Манай монгол хүн өмийн төрөө дан хийдэггүй. Энэ чинь монгол сана. Битээ чаалаа. Чамд хоёр шинэ буруу урчуки. Айлуран, би бүртилаа. Тэмүжими, чи ондоо мүхүндээ үжигүй юу? Тэр нэрэггүй чамд тимсэн хүн байв. Би төрөлдө. Миний ад. Тэжа. Мэлэг түн миний анди мочи. Чамд өхөдийг юм байна. Би ганц сэрдэн тайгаар шүү. Бас нэг гэдэн уудын баяа. Дан чүү хүн байна да, андами. Тагээдэг таны ярьж ирэх ашуу андам. За. Намар меди. Намар бүрдөхи хурабер хурд байна шүү. Одоо тэнд малаг чинхэ. Намар бори. Өмийн толо данхин гэж. Ханд чип мөхөр. Кэзилин бэч мод.
чи мэдчихсэн юм аа? Бүтрэ. Үзүр чимэн бэ. Энд миний хүү бай. Я втрада станачамало. Э. Тэрэ? Онох мэрэгди. Я жало. Чинэр жолхтэ. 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 шоандами. Чи миниан хочроч. Юм чирэнда би фучен дээр тандасчихэ. Миний үгээсэн за. Чи ганцра бэж болгүй. Чимээ. Амгараг чинтаг болох төбэ. Өдөр нөгөө ч амна үгүй. Аха. Хомс таны хүлээж байна шүү. Отого. Йо йо йо, отого. Одоо сүмийг авчир цуглуул авчраа энэ дээр тава. Тамуча. Энэ манай олжсэн юм дотор хамгийн сайн сайхан танд өг. Эмээс охтын замхаа бүр авчихсан. Бидэнд үлдсэн хов нь эдгээр. Нэгэр хавар. Уратсын сабин часыг мазик чергэд. Бустэт бараа хумари үрдэстэн гэрбэр дөгөр. За. Эсэлэн ми чандуги. Ахтунара! Эдгэр юмуудыг тамуучин бүгдийн тануулт өгсөн шөө. Ямар уу? За эдгэр таны олзон энэ хасган дээр очир та. Мэн чирэгд өгч гэж. Я хатэт тэ купе хаа. Бас фуни үри гэртэн цэцэгжээ. Миний анд нэг мохлоо. Тэр ямар чиний анд би жоохон дүүч юм шиг. Аними. Аа.
жолоочтойгоо 2 хоньны толгой багтуу гэж үгээдэг баха. Тийм үү? Босчоо. Босчоо. Яа. Тэнийн яг чигтэй. Яссэн гэдэг хүн. Аа! Яа бай яа. Ой номоо. Бото. Тэлтэ. Атан. Тэлтэ. Тэча. Тэлтэ хавэ. Атан хавэ. Тэнэр миний готлшиг хагаж. Нэтэ хамд бэхэстэ. Тэд би төмөжиний дага явчихжээ. Юу? Тэд бидний аяа төмөдний дага явчихжээ. Анми. Чи ягаад чимээгүй явчих вэ? Би чамай амттай унтаж байхаар сэрэж тупсангүй. Чи өнө миний хүний дагуулаад явчих. Манай монгол хүн өөрийн дураасан бизнес сэрж болдог үсэ чимээтэн шүү. Тэртэ. А таа. Танаар юм чи надаас сархийн. Тэмүүжин буянтай хүн. Мөн ч өгөө ямар хүн. Чи бидний дахтар гом нарийн очиж. Энэ маарай надад өснөө хойш. Одоо бол минийх. Дөтэ. Би чиний мо эргэж. Токло хас эхгүй. Аггүй. Миний ялг. Шинэ стаусо. Бидний би бочаггүй анами. Манай монгол хүн одоо яжнэ сонгоё хэрэгтэй. Манай ад хулгалахад бидэнд барьсан. Тэгэхэд нөхөн өгчсөн. Яадаг вэ? Нэг хүлэгэж өфрэв чи.
алгацсан жамхын дүү тайчаар зөвний ярач юу би алсан харангуу болохоор таньсан гоо та дүү хамгаалсан болооч дайнд төгтөчтэй шүү та энийг мэдэж яхав бодлаараа ээж юм миний толгойг адуун сөрөхтэй минь хамт жамхаад тушаач Тэр чиний малыг сайн малдаг. Хэрэв чи ингэ түүний өгч юм бол доор хулсуу чинь чамд итгэнэ гэж юу? чинийг жаваах юм ээж байна. Жамха. Би чамайг авсарч өшөөг чинь авч үгүй. Тэмүүжний толгойг морин сүүлээс нь уяхсан. Чөгөө. Чөгөө бол бидээ хэлэхгүй дээ. Чие жинүү. Монголын таланд тагт. Хоёр хансангар байна. Бин нэг. Нөгөө нь миний анд төмөж. Мэдүү? Би ч мод бүх чиргээ өгөл. Төмөжний над өгөөч. Тэрэг дагуулад ирсэн. Хүн бидний хас 5 дахин юу? Аха, бид яах вэ? Хүүхд босгүй шат тутаад ийг ошо. Хэрвээ бид нь амд гарч игвал дахиад цэрэг дайтлаад замхаагаас хариугаа авч болно шүү. Өөр ямар ч аргагүй шүү. Атан дарид. Та нар намайг итгэн даагна. Замхааг руу нэг я хит та нар мэдэж байгаа. Энэ үед би та нар хамааралгүй хайж болно. Бид таны дагам. Тэмүүжэ. Дөрвөн цагта. Бидний бодох хэрэггүй өөрийг аавар. Монголчууд яадаг вүлээ? Хурдан яв. Бүгдээрээ ойлгоно. Би ундаан шүү. Тэрган дараа хүн өөрөнд нүдэг. За. Өсөө. Юу хүрэх юм жавха? Дэрвлээ. Юу яах юм? Яг учин тодооч хүн дүнэ бэрэн гэж шахварнаж. Чи
Миний хүнд дан чимэлгүй байна да. Нарын буруу. Бүр бүр болцсон тамаачаа. Хасар. Читэ дүнтэй хамт ёо. Бас арван чиг дагуур. За. Таг бидний хамгаалж яваа хурдаа. Яваа. Өгімен сай хауғчу. Әңгіл қарчу зәрі тем өчім. Бітне тұха батар. Марана сабу! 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 Сабу!
тамуужиныг амдарын барий гэж бодож байна. Дээж. Дага бугын бурмених чит миних Питьме яг. Юм тогэвэ. Ухэгэч подчимоо томоч. Чимини аминууда орж өнгөрсөн жоонда минь. Тэмүүс офисээс хүрхээ. Би чадгүй. Орж ирэхгүй юу? Босрот дрогоно би. Би чиний ана биш. Би чиний гоч. Одоч! Бо! Ош. Сууч.
그치 웃고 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 아이 눈 생기게 하고 那奴隶吧，都是草原拿来的。多少钱？这个是一吊子，那些嘛是两吊子，那个嘛是五吊子，太贵了，三吊。哎，这个家伙嘛。 杀死了我的一个最好的一名卫士，真的。不要卖他，不要招来灾祸。一个奴隶能招来什么灾祸啊？我们有几百个奴隶呢。他是个不能忍受侮辱的武士。你说什么老家伙？他是奴隶，他到死也是奴隶。现在就可以处死他。我看见几千个蒙古骑手。 在毁灭我们的国家，罪过呀！喂，蒙古人，你要毁灭我们的国家吗？我知道怎么处置他，我不会杀死他。 这里。 求你的，今后你们在入侵的时候，不要毁掉我们的寺庙。我们的信仰不允许有杀戮。寺庙里有智者写的书。 你要保护他们。你要是不打那块，这点蒙古族的好多都是好心的，我讲的，听不进那个人，我那个人叫啥子？人家是土那个那不是土的，我一个叫。 蒙古草原啊，他们到处狼龙抢劫，我们。
们这些商人里边，就那个金耳环，他往那边走。其实他也是个土匪，他什么时候走，谁也不知道。什么时候回来，更是谁也不知道。Өрөө явцгай. Ama hani o dengi çok sert değil mi? Cin hani hulle cin o? Cin hulle cin. Mane ne kadar da hamuk sol cin cin. Bir daha diş koysa da. Jam hadaw. Be yod hadal da chin hunde. Chi yogaran tölkhü. Bi zülnö udadal chin gwa. Thank you.
当官了啊，还靠我们。这些钱不够。别打回来这么瘦。这你也得给他点钱，要不他会告发我的。大概找四百块。看你不像没钱的女人。喂，哪一些？амсанда хүрдэггүй хүмүүс монголчууд дурггүй чүрэг내려는 하는 게 어떻게? 뭔가? 미친이 앞신 치워 뭔가? 我原来的那个爸爸呢? 돈이 못 얻었어. 인훈 단들이 아. 어디 좀 듣자.
дээр бид наа аав шүү. Гэж ангидгүй юм бэ? Ирэх юм гэж ангидаг ёстой шүү дээ. Аа, муу ундаа шүү. Энэ бол мах. Мах. Манай өхөн хамгийн сайхан, хамгийн баялаг. Яг нэг өдөр бусдын үстэнч, манай өхөй сурч хэргэр хэмээ. Сонсда, хүтэстэй хамбай. Маха. Мах. Чо-чо. Хэдэн настай бооч уу? 10 настай бол. Бид гүдэн хасан хам чамд байсан гэж өгөө. Бирээс үндвэ? Яаж сонгон яах вэ? Яаж сэнь фнэ сонгон ч өгөө. Би чамд жааж өгнө. Ицээ аа. Би чамд дэх шиг манай амир биш гэж. Чми аф чохтэй. Тийм хөт нэг нэр үчирэ. Чи монголчуудыг мартлаа гэж юу? Юу гэж матов? Би чи монгол хүн шүү. Чи дада улам дурцсан. Алж дээрэмдэж хүүхд чирэхтэй болсон штэ. Яджогд уруу хиппимэд. Чи хүүхдүүдтэйгэн гэдэн боча. Чи тэгээд хизээр гэж ирэх юм бэ? Хойтон уу? Хойтны хойтон уу? Мөнгө тэнгэр
Үсі санаг ем, көйчет кеч, үчін чіттір, сөйер ағач. Чамуханды матрут. Ихтэй би яаж тулалдах арага мэдэж байла. Гагцгүй надад мөн хөх тэнгэрийн таалал хэрэгтэй байла. Үзіңандың чирік өлігін қал үзіңді. Дәрі, жамға. Мені әнді. Чон үзік қал үзіңді. Нәк түгіл әңгі.
Темүжин, энэ бол манайхан таны дайсан чинь. Таны талбараас урах гэсэн болохоор ялчихсан юм аа. Эй, нүгэлтмөө таргада ярилдаг. Бидний ав. Юунд бидний ав юм? Юунд? Алтаа! Чи намайг таньхаа байчих уу? Та нар бол урагч. Чи эзнээсээ урвсан. Энэ чинь том ял. Та нар л сайнаа үзэхгүй. Тэмүүжээ! Настаа! Тоо сэмбайн уу? Сайн, сайн. Намайг мартаагүй юм. Баярлалаа, Тэмүүжин хаа минь. Түн сүргаа тушаага миний гүрин баруу хаяанд гүр бирж үг. Бэд нэрий миний чиргэл болды. Тэмүжин, үнэг барсан. Өдөө чи бүр хана өжин. Чи баярлах ёстой. Би чиний өнгөрсөний нэфэн жилггүй. Гэч юу юм аа? Ягаад ерсэнэ би биш. Харин чи юм. Мэдгүй. Чи яагаад Райнгас ядгүй юм? Чирэг. Райнгас. Чэй хянлаггүй. Дэг хүлэн би. Ай хан байжагс. Чинаме, я икэч, отчино Тэмүжин. Эрвэ, чи байсан бол, ян. Алин шуу айнэми. Замарт. Чи дэсна тавлада. Чи. Би анда мөрдөж байна. Тэнад бүр сунгаж өгдөг юм бай. Би тутгой орно. Мэжэн хараж миний сонгосон ямбар бай. Тэмүүжин минь, би чамайг сонгосон шүү дээ. Дима! Ширвэрин жамдахрагу бочич бодоку экчуэма.
чи өнөр сайн өвнөр шүү бүрд нэ. Тобор камор бол чад ирдэг бич. Наста. Ю бурдо хи тамурдж байгаа өөр. Наад хэрж өгөөч та. Хажим юу болохыг та өөрөө мэдж байгаа гэж мэдв.